За, өглөөний мэнд. Өглөөний мэнд. За, одоо тэгээд өнөөдөр бол миний хамгийн баярт өдөр. <laughs> Энэ өнөөдөр яагаад гэвэл өнөөдөр Black Friday. Black Saturday. Өчигдөр явж чадаагүй. Өнөөдөр өстөө нойр хүрэхгүй яава нэр унтаж чадахгүй. <laughs> За, бид хэд Macquarie Center явах гэж байна. Тий, харин явах гэж байна. Яа гэвэл нам ягаар л байгаа. Одоо яг өнөөдрийн гол баатар нь тий гол дүр нь хүн Шүн сүвийн дүрд тоглоно. хэдэн бүх бараа бүтээгдэхүүнийг үзэн шалгаж тий. Бүх дэлгүүрүүд Яах вэ? Яах вэ? Та хоёр тэгэл хямдхан авсны дараа нь хэрэг болдог л үстэй. Өмсдгөө юм шиг ярих юм а зарим залуушууд. За, яа яа яа. Гэлзээ гэлзээ гэлзээ. Гэлзээ. Bye. Дэлгүүрт уулзцгаая. Bye. За, дэлгүүртээ өрөөд ирлээ. Тулаанд ороход бэлээ. Чи бэлэн үү? Би бэлээ. Би бэлэн. Энэ орой агаа ингээл дүүгээ зодуулаад аав хоёр нь дэлгүүр өснө. Зүйлээ тэгэл та. За, амжилт амжилт. Бай. Сая зогсоол олдохгүй аймар хэцүү байна. Маш олон хүн байгаа болохоор. За, одоо ямар дэлгүүр орох вэ? За, хүүхдээ хувцас авах хэрэгтэй байгаа юм чинь хүүхдээ За. дэлгүүр оръё. За. Зарагийн хүүхдээ хувцас авах хэрэгтэй. За, окей. За, та хэдийг би Австралийн Black Friday гадарчлаа. Хоёр хүүхэдтэй нэг жоохон жоохон юм авахаас яагаад гэвэл өөрийн эрхгүй хурдан алхаад намайг наарич наарич гэдэг шиг санагдаад байна. За, энэ чи ground floor. Дээш. Тукс тукс гэх. Энэ аянд нь тукс тукс гэж байгаа л янз бүр юм авчих гээд юм аа нэ. Яарал нэг цаанаасаа тукс тукс аваач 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 гэдэг байгаа юм шиг. Тэгвслээ. First floor. За. Нэг давхар. За, бид хэдийн хувьд бол шопинг ингээд өндөрлөлөө. Шопинг өндөрлөлөө. Би үнэхээр сэтгэл хангалуун байна. Баярлалаа. Би аймар сэтгэл дундуур байна. Яасан юу ч авч чадаагүй юу? Үгүй. Аа, данснаас минь аймар их мөнгө унасан. Бараг 20 доллар унасан. <laughs> За, бид хэд тэгээд дэлгүүрдэж дэлгүүрдэж яваад ирлээ. Тэгсэн чинь нэх их хямдрал алга уу. Эсвэл би олж чадахгүй байгаа юм мэдэхгүй. Тэгээд Carter's гээд нэг хүүхдийн хувцсны дэлгүүр байдаг шүү дээ. Тэгээ та хэдийг нэг юу авах юм болоо гэж бодоод бид хэдий авсан юм сонирхон. Бид хэд гэхдээ нэг их юм аваагүй. Тэгээд та хэдийг сонирхох юм болоо гэж бодоо. Би бас эндхийн юмнуудын үнэ ханш бас ямархуу байдгийг бас гайхаж ирж магадгүй шүү дээ. Тэгээд байж магадгүй. Ер нь бол яг доллараар бодоод харьцуул ер нь жоохон тэр тал байдаг юм л дээ. Манай хүүхд уул нь төрхөөсөө авахуулаад дандаа бэлгэний хувцсаар болж байсан. Одоо том болоод хувцас авахгүй болохгүй. Ашгүй 100 болоод ингээ нүцгэн л явж байдаг болсон. Тэгээ гадар явахаар нэг юм футбол өмсөх хэрэгтэй болчиход. Тэгээ ийм таван ширхэг ийм Carter's-ийн ийм body гэдэг л нэг үг юм л да. Энэ ийм 30 доллар гэсэн таван ширхэг 30 доллар 50% хямдраад 50% биш ээ, энэ хэдэн хувь хямдарсан юм бэ? Үгүй. Ямар ч 35 30 доллар гэж ирсэн. Тэгээд 1830 үзэхгүй тий. Тэгэхээр хэд болох нь. Тэгэхээр Монголтой харьцуулахаар хэд юм байгаа юм бол доо. Тийм бас. Энэ гэхдээ аятайхан материалтай. Гэхдээ энэ угаачаар бас жоохон сууных юмнууд байт юм уу? Баруун талд. Хүссэн нь болохоор хүссэн хүнтэй болохоор ийм хөөрхөн хичээлдээ өмсөх юм бол өөрчлөөд ийм хөөрхөн ийм Uniqlo-гийн ийм хөөрхөн юм авсан. Энэ бороо мороонд өмсөх юм ус мус татах ч юм уу ааш. Гэхдээ энэ аймар хөөрхөн борооноос хамгаалдаг. Борооноос хамгаалдаг л юм. Бараг нөгөө хармаа мармаанд эвтэйд орчдөг. Аа, хармаанд эвтэйд орчдөг гинэ. Тэгээд ийм юу энэ хямдраад 49 доллар 90 центээс 20 доллар болоод хямдарсан байсан. Тэгээд энэ пологийн ийм хүслэнд ийм хөөрхөн подволк авсан. Тэгсэн чинь энэ болохоор 19 90-ээс 14 доллар болоод хямдарсан байсан. 14 долларын ийм хэрэгтэй хөөрхөн подволк. Үнэтэй гэсэн үг үү? Хямдхан гэсэн үг үү? Миний бараг live аар нөгөө shop мопинг хийгээд Би хийвэл зүгээр Аз тантаа live явж иш ороод ир манайхаа нөгөө хин шиг шенгэ шэйрлээд гэдэг шиг. Шенгэ шэйрлээрээ гэдэг. Тэгээ би яг нөгөө Монгол байгаа хүмүүс арай нөгөө хэрэгтэй болов гэж боддог байхгүй юу? Тэр би чинь ингээл анх эрэхтэй болохоор харин тэгж бодож байсан байхгүй юу? Юм хэр үнэтэй гэдэг бол эсвэл эндээс баахан хүмүүс аваад очиж юм билүү гэж Солонгосоос баахан ховч ирсэн чи өөрөө мэдэж байгаа үстэй. Тэгээд яг ирээд тэр өстэй хэрэг болсон л доо. Тэгээ энэ болохоор 9 9-90-ээс 7 90 болоод хямдарсан юм зузаан дуу материалтай юм хөөрхөн подволк. Тэгээ би нэг 2 сар нимгэн сорожк үсний юм нэг шорт морт. Би нэг шорт машин тэрэг гэж авсан. Нэг хоёр машин, нэг онгоц авсан. Тэгэл бодоод тэгээд мэдэхгүй надад нэг аймар гоё хямдралтай санагдав. Тэгээ би нэг охидуудын нэг Доти гэдэг юу байдаг тэндээс бас нэг өөртөө арай зохицчихоор юм уу гэсэн. Хэд хоёр ба тэгээд Cotton On-оос нэг хоёр подволк подволк нэг 10 доллараар нэг нь 10 биш 14 доллараар өөртөө нэг подволк. Тэгэхээр тэр үнэтэй гэсэн 14 гэдэг чинь 2000 бодчиход 28 мянгаар подволк авсан гэсэн шүү дээ. Аа. Тэгэхээр үнэтэй гэсэн. Одоо ихтэй энд бас нөгөө Christmas-ийн маргааш нь болдог. Boxing Day-гээ бас хямдрал болдог. Энэ биш юм уу? Энэ чинь Black Friday. Black Friday. Black Friday ч болохоор Америкээс гаралтай. Энэ Boxing Day миний бодлоор болохоор энэ Австрали, Англи манглиуд тэмдэглэдэг юм уу. 26 7 27 гэж бас нэг хямдрал болоод. Гэхдээ аймар нөгөө хүн бужигнаад байдаг. Тэгээ би нөгөө бужигнасан хүн дургүй учраас нэг тийм юм нэг яваад байдаггүй. Тийм. Тэгээд бид хоёр чинь би тэгэхдээ өмнө жилүүдэд дандаа Black Friday-ээр ажиллаж байсан. Өмнө нь дандаа ажилладаг байж байгаад түрүү жил болохоор жигүүрийг түрүүлээд удаагүй байсан болохоор олон хүнтэй газар явж чадахгүй байсан. Гэхдээ нэг том том хямдралууд зөндөө бас болд юм а тий. Тэгээ тэр мэрэн дээр оочирлож моочирлол тэгэл хөөх хөөх юм манай монгол өсгөжүүд авчдаг. Би ч гэсэн бас авч ирсэн. Одоо тэрний зарим палаажнууд нь турна гээд авсан палаажнууд таарахгүй байгаа. Турахыг минь хүлээгээл гэж. Турахыг минь хүлээгээд бараг л таарахгүй гутлыг бараг миний хөл жижигэрчин гэж авсан. Миний хөл тэгээ нэр жирэмсэн байхад тулж байсан ч гэсэн хямдарсан байсан болохоор 50 доллар гэжсэн болохоор нэг кэт авсан чинь төрсний дараа нөгөө хөл жижигэрчтэй юм лээ шүү. Тавгсан байсан юм шиг. Тэгээ таардаг болсон шүү. Тэгээд нэг тэгэл эхнээсээ таарч шүү дээ. Авсан хямдарсан үед авчвал бас хэрэгтэй л байна. Тэгээ яг гоо бас нэг аль хаана хямдхан юу авчих юм бол гэж бодох юм биш дээ. Та хэд минь тэгээд харьцуулаад үзэхгүй нэг иймэрхүү хүүхдийн хувцас гэвэл нэг иймэрхүү байна. Эмэгтэй хүний нэг сорооч гэхэд 20 доллар гэж байсан. Тэгэхээр чинь Дотигийн сорооч 20 доллар гэж байсан. Тэгэхээр нэг 30 хэдэн мянган төгрөг. Тэгэхээр Монгол одоо бас хэд хэдэн бол тийм байна. За би бол Солонгост байхад бол сайхан Бупиог ороод тэгээд Бупион дээрээс сайхан Метроны метроны булаас бол сайхан гангараа гарч ирэхдээ шоо шиг юм гарч ирж байгаа юм чи. Тийш эхнэрээ ай тэргээр тагтаа хажуугаар нь зөрж гэдэг гэж. Тэгдэг байсан. Одоо болохоор жоохон дэлгүүр мэлгүүр хийсэн. Удахгүй шинэ жилд орно. Удахгүй бид хоёр Шагаагийн ажлын шинэ жилд орно. Би. Би хувцсаа бэлдсэн. Хуучин байсан зүгээр нэг зуныхэрхүү гангандуу плаж хувцас орчихно. Зуныхэрхүү гангандуу. Зуныхэрхүү гангандуу гэж. За. Нэг тийм юм өмсөж. Гэхдээ шагай бол өмсгөж шинэ жилдээ юм авсан байгаа энэ жил. <laughs> Хоёр юм авсан. Би юу ч аваагүй монголчуудаа. Дараа хүн амьтан таарад загнах үед яга их нэртэй авч байгаа гэдэг. Би тэгэхдээ сая бас хөөрхөн хөөрхөн юм авсан. Шинэ жил зориулаагүй л болохоос. Шинэ жил зориулаагүй нь л тийм болохоос тий. Тийм тэгсэн байгаа шүү монголчуудаа. Энэ тэгээд нөгөө гал гарчихсан аймар утаатай байгаа. Юу Монгол. Тий. Тэгээ Монгол маш их утаатай байгаа. Тэгээ Монгол гоё байгаа гэсэн. Утаагүй байгаа гэсэн ашгүй дээ тий. Манай энэ бүр аймар саарл юм. Харин тий. Шинэ жил болж байгаа гэхэд нөгөө энэ халуун газар учраас наастар жоохон бага л байдаг юм. Тэд нар тийм нэг наастар дутаад байгаа байхгүй. Наастар дутаад байгаа. Цас мас орох юм бол аймар гоё шүү дээ. Би тэд түрүүхэн яриад байж байсан ингээд удахгүй гоё цаснаа шинэ жил хийх юмсан. Одоо цастай шинэ жил үзэхгүй нэлээ олон жил болчихлоо. Солонгосоос олигтой цас орохгүй байсан тий. Орсон шууд хайлчдаг. Тэгээ бас нөгөө Австрали Black Friday Америк шиг болдог байхдаа ч юм уу тэгэж бодож байгаа байх гэж бодоод сонирхуулъя гэж одоо явсан. Гэхдээ бол надад болохоор нэг тийм аймар гоё байгаагүй. Нэг аймар хямдрал хямдралж сүртэй бүр би одоо арга мөнгө авах гээд байгаа. Хямдрахгүй. Хямдарсан л байгаад байгаа байхгүй. 50% хямдарсан гэж. Би бараг миний бодлоор бол бараг үнэгүй л авах гээд байгаа маа хааш. Тэгээд л байна л да. Энэ бол юм хямдардаггүй юм байна. Тэгэхдээ надад бол нэг тийм аймар сэтгэл хүрээгүй. Тэгээ ядаа тэг сонирхож магадгүй гэж баахан хувцас мувцас үзүүлчихлээ зүгээр үстэй. Та хэдтэй л мэдээлэл өгөхгүй бол бас би чинь тийм ээ одоо ингээл хамаг юм ухаж төнхөөл гаргаж ирээд үзүүлж байгаа байхгүй юу? За юу. Та хэд минь сайхан амраарай за. Би тэд амарлаа. Баяртай. Дараагийн влогоор уулзъя. Bye bye. Bye. Энэ bye bye.